Тэгэхээр тэгээд сүүлийн үед яг засгийн газар ер нь бүх зүйлээ их хурл руу хайдаг болчиход л юм л та. Бүх зүйлээс цухтаал, хариуцлагаас цухтаж чинь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хариуцлагаас цухтаж байгаа юм бол хийгээд хэрэггүй л дээ. Би бас өчтөр юун дээр төсвийн байнгын хорон дээр нэг сайд нарт 2 3 үг хэлсэн. Тэгсэн ер нь энийг сайд болоогүй учраас нэг үг хэлээд гэнэ гэж бодоод тах шиг байна. Тэгвэл би бас микрофонд хэлье гэж бодож байгаа. Над руу бол санал тавьсан. Ерөнхий сайд холбогдох хүмүүс. Би өөрөө татгалцсан ба. Тэгэхгүй бол ер нь зөвхөн нэг сайд болоогүй учраас нэг одоо нэг гоморхоод байна гэж бодд юм яа тийм. Сайдаас бас татгалзч болдсон шүү дээ. За нэг зүйлийг хэлэхэд энэ газрыг бол сонирхох хүмүүс их байх шүү. Өдөөж хуяа миний анхаараараа. На үн мүнэ тооцохдоо ирнэ тэгээд нэлээд тийм жоохон өндөрхөн шиг тавиараа гэж л одоо үг хэлье да. Ер нь бол тэгээд шаардлагагүй байгаа объектуудыг бол ховчлох нь зөв л дөө, ховчлох нь зөв. Тэгээд үнэ бол одоо нэлээд өндөрхөн тавих хэрэгтэй. Тэгэхгүй бол ер нь зүгээр янз янзын байдлаас харж байхад бол нэг 5 оролцогч гэдэг чинь 5-уулаа нэг талын оролцогч ороод ирдэг тохиолдол байдаг шүү дээ, тий. 3 номерын дарга. Тийм учраас хинэ зөвлөхөө. Тийм учраас наадха ер нь би зүгээр байршлын сая л харлаа л да, ингээд сая харлаа застаа зураг юм шиг байна. Тэгээд ер нь бол энэ мондог байршилтай газар юм шүү. Тийм учраас үн мөн нэлээд өндөрхөн шиг дундаж үн мөн гэж яриад хэрэггүй шүү дээ, тий. Наадха жишг болгоорой. Жишг үн гэж байгаа шүү. Дундаж үн мөн энэ төр гэж яриад хэрэггүй бах. Энийг тэр засаг масаг дээр сайн хэлээрэй, тий. Тэрийг бас сануулж хэлье. Надад бол ер нь өөрөө даахгүй байгаа зүйлүүдээ бол хувьчлаад явах нь бол зөв. Тэгэхгүй бол энэ байдлаараа бол бүр үнгүүднэ. Бүр үнгүү болно. Бүр айгүй бол нэг газрууд нөхдүүд очиод зэм цутхан гутлаа шүүхтэд танаа газрыг булаагаад байна. Тийм байд юм биш шүү дээ. Дотор нэг жижигхэн нэг үйл ажиллагаа явуулж гэнэ үр зээлэндээ авч гэнэ тэгэл одоо энэ газрын чи айгүй бол хүмүүс тэгээд булаагаад авчих шүү айгүй бол. Тийм учраас би бол дуудлага худалдаагаар өндөрхөн тавиад нэлээд сайн оролцогч нар гаргаад наад журам урмаа сайн бариад эртнээс зарлаад тэгээ орлогоо олох нь зүв байхаа гэсэн ийм бодол бол байна гэдгийг хэлье. Баярлалаа.